Сайн мэцхан үзэгчтэй үндэсний үйлдвэрлэгч баялаг бүтээгчдийг дэмжигч эх оронч Монгол нэвтрүүлгийн баг Өвөрхангай аймгийн Төвөрг сумд ажиллаж байна. Ингээд бид энэ удаагийнхаа дугаарыг тэмээд дагсан өв соёлоо түүчээлэн ингэний сүүгээр сүүсүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэж аймаг орон нутгийнхаа нэрийн хуудасалсан хөдөлмөрч нэгэн өрхийг танилцуулах гэж байна. Тус өрх маань Төвөрг сумын 4-р багийн малчин аймгийн авраг тэмээчин нэргүйх байгаа үлээ. Ингээд эх оронч Монгол нэвтрүүлэгтэй хамтаараа үзэгчтэй. Эрхмөдөгчтэй ингээд бид 5 хошуу малаа өсгөж за тэмээ зургийнхээ үр өгөөжийг хүртэл сайхан амьдарч байгаа. Энэ хүн гэр бүлийн гэргий буян тогтохтой уулзуулж байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. За сайхан үлдэж гэнэ үү? Сайхан үлдэж гэнэ үү? Сайн явж ирцгээв үү? Сайн явж ирлээ. Эд яг нөгөө ажлынхны үед ирчихшил боллоо штэ. За зүгээрээ. Би тэд ерөөс өдөр тутмын нэг хийдэг үргэлжилдэг ажил. Ингмэл сахаас ихсэл. Тэмээ маллахад ер нь арчлага хэр их байдаг вэ? Их сүрлэг амтэн шүү дээ, тий. Тэмээний маллага ерөнхийдөө гайгүй. Ер нь маллага талыг бол манай хүн голдох маллаад хариулж эргүүлж услах тойлох тийм юм хүрээ ажиллаа да тэр маань. Би бол сайн суу борлуулах ингмалаа саах тийм л ажил хийдэг. Тэмээд сүтчээр өвлийн зах тул даарч өрөх нь баг, уруудах нь баг. За сүүсүүн бүтээгдэхүүнээс гадна одоо тэгээ ноос усын носын бол бурддаг шидмэс тиймэрхүү маань томчж байна. Тэгэл одоо унлага эдлэгээ дугуун сайн хэрэгэлдэг байсан манайх ч одоо ойрын жилээс хэрэглэхэ байлаа. За одоо тэгээ нэгтгэв бол одоо бүл чадалмаатай болохоор ч юм нэг юу хангалын сургаж чадахгүй байна. Манайх өглөө нэг ерөнхийдөө өвлийн өдөр бол нэг нар маань тахтал тэмээ нэг гиптернээс босглоор зэрэг сааж эхэлдэг дээ. Тэгээ энэ жил нэг 15-6 ингэ сааж байна. Тэгээ тэмээ гэдэг амтан чиж сайн сүгээр арвин сайхан амтэн шүү дээ. За манайх одоо өвлийн цагт бол өглөө ороогүй сааждаг. Өглөө ороогүй саахад өдөрт нэг 20 литр сүү саачдаг. Зуны улиралд бол бүр их арвин илүү ихийг саана. Нэг 14-5 ингэнээс нэг 20-30 моц саах жишээтэй. Ингэр нэг саамандаа нэг за их сайн саадаг инг бол нэг за дээдлийн инг бол нэг 2 литр шихуу саачнаа зуны цагт бол өвөл бол арай бага гэхдээ нэг дээдлийн сайн сүүтэй инг нэг литр арай хүрэхгүй саадаг. Ингний суу бол өстой нэг тослогын хувьд бол өстой нэг 100% тослогтой их тослог бүтээгдэхүүн байдаг. Тэмээний сайл суу юм ерөөсөө юу ч үсэ хэрэглэхгүй юу гэж байдгүй сайлын байсан ч тэр ноос усын байсан ч л гэрийн гошлон бүслүүр тэгэл тэмээгээ уусралдах бурантай шидмэс юу байна тэр бүгдийг тэмээнийхээ ноос усээр хийдэг. Тэгээ таяр маань сарцангуй залуу гэр бүл шүү дээ. Тэгэхэд энэ одоо алсрагдаад байгаа энэ хүс хоёлоо тий өөрсдөө өвдөж авч үлдээд ахуй амьдралдаа хэрэгжүүлээд хэрэглээд ингээ явж байгаа сайхан санагдаж байна. Тэр нь хэрхэн одоо анх одоо энэ тэмээ саах тийм ээ за одоо тэмээний ноосоор эдгээр зүйлсийг хийхэд юу нэг суралцж ирсэн бэ? Хэдэн настайгаас эхэлсэн бэ? За манай аав ээжүүд ерөөсөн тийм тэмээ хариулдаг олон жил тэмээ мөрөлсүүлсэд тэмээ хариулсан малчид байсан. Тэгээд аав ээжийнхэн анил залгамж халаа сурсан юм энэ. Тэгэл сургуулиас гараал ерөнхийдөө тэгэл малтай харьцаж инг малаа сааж ирсэн те. Манай хадам аа бас улсын авраг тэмээчин байдаг. Тэгээд тэрний залгамж халаа бас дүүн уснаг улсын авраг тэмээчин тодорсон. Тэгээд манай хүн аймгийн авраг тэмээчин. Ерөөсөө бүгдээрээ гэр бүлээ гэр бүлийн тийм тэмээн сүргээ өсгөж тэмээн сүргээ өсгөж мөрчүүлж байгаа та ингээд явж байгаа нас сайхан байна. Манай говийн хэдэн тэмээтэй улсууч ерөнхийдөө сайл сүүгээ саага борлуулчих гэх юм уу. Сүү сайл гэдэг чинь хамгийн их дэмтэй тэмээч урт төлтэй амтан болохоор нааш цаашаа явах хөөцөлдөг тийм юмыг бүх сайлаараа зохицуулцдаг бензин маслаа. Амьдралд бол зөндөө нэмэр болно шүү дээ. Хэрэг их болно. Жилийн дөрвөн үйлрэл саадаг болохлаа зэрэг саасан сайл болгоны одоо зах зээлийн үед борлуулцдаг болохоор
Амьдралын юун дээр бол хамгийн хэрэгтэй юм чинь сайл суу байгаа юм да. Зах зээл дээр нь ойрхон. Гэхдээ ингийн сүү сайлыг эмчилгээний журмаар ерөөсөө захиалгаар голдуулах явцдаг, борлуулагдчихдаг. Захиалга ерөн зөндөө шүү. Манай хуг нь сургууль цэцэрлэгтээ тендерт оролцоод сургууль цэцэрлэгтээ нийлүүлчихдэг байсан. Сүүлийн 2 жил л зах зээл дээр борлуулж байна да. За одоо нөгөө саасан сайлаа авчираад хөрөнгө рүүгээ хинтээ ингийн хам даруу нэгэ шүүгээ. Энэ маань ингээд одоо хөрөнгөтэй айраг болдог. Манайхнаар бол өмнө говийнхан бол хоормог гэцгээд юм а. Манайхан бол өөр хангаа би өөрөө нөгөө сурснараа бол айргаараа л ярих гэдэг. Ингийн айраг. Тэгээ ингийнхийг бол ингийн айраг, гүүнийхийг бол гүүний айраг гэж ялгаж чаддаг. Тэгээ энэ маань ингээд одоо ингээд бүлээд энэ маань ингээд эсээд энийг ингээд эсгэлээр энэ зэрэг тэгээ та бүхэнд ингээд одоо нөгөө тоогоо нэрх гээд тоогоо нэрж хүнтэй ч гэсэн тоогоо нэр цэгээ иж өгөх гээд ингээд ухсарсан байгаа нэ. Энд чинь ингээд хоноод маргааш өглөө нисчихнэ. Тоогоо нэрээд гаргасан арцаараа тэгэл шахаал ааруул хийн. За тэмээний сүүний үр өгөөж бол тэмээний ингийн сайл гэдэг чинь бол үр өгөөж сайтай. Эмчилгээ юунд их захиалгаар авж байна одоо жирэмсэн хүүхэд шаарлалтаас гээл захиалгаар авах бай. Тэгэл тэ хоормог. Манайхнаар бол ингийн би бол ерөөсөө нөгөө ингийн айрыг гэж сурч гаж хоормогоор нь тэ. Нутгийн хэллэг өөр байна тий. Тэ өмнө говийн талдаан бол хоормог гэдэг. Манайхан бол ингийн айргаар ярьдаг. Оо зөв. Аха би бол айр гэхлээр адууны айр гэдгээр нь ойлгоод байна. Тий манайхан болохоор зэрэг би юуныхаа юугаар л ингийн айргаараа яриа заншчихж. Мандлынхан бол өмнө говийнхан бол хоормог гэдэг. Тэгээ хоормогын маань ашиг тус ихэлтэй ингийн юугаар чинь хава хөөдөг гэж ярьдаг. Гэхдээ хава өөхөд бол сайн. Хүүхдийн тийм шаралтанд сайн. Тэгэл одоо тэр нөгөө сахарнд бас их хэрэглэхийн сахарнд. Сахар одоо бас аюу тулгамдсан асуудал болоод байгаа шүү дээ. Сахарнд их сайн гэдэг хүн их захиалгаар авах юм. Тэгэл ер нь нэмжлэгээний талаар яриад байх юм бол зөндөө юм байна дөө. Ингийн сүүгээрээ хийсэн ямар бүтээгдэхүүнүүд гаргаж байгаа вэ? За ингийн бүтээгдэхүүнээр болохоор зэрэг анхлаа саагаад хоорм за айраг болоод айрага нэрэл аарч болгож байна, аар болгож байна. За ерөнхийдөө тиймэрхүү юм хийж байна дөө. Сүүгээр юу хийж байгаа вэ? Би одоо холоос ирсэн жочдоо манай говийнхан чинь ингийнхээ хоормогоор тоогоо тавьж цэгээ хийж өгөх гэж байна. Альжаал ядаргаа тайлдаг. Энэ одоо таны нутгийн ёс заашил сүү тий? Манай нутгийн ёс заашил холоос ирсэн жочд гिचүүдтэй тоогоо тавьж цэгээ өгдөг. Ингийн сүүгээр одоо маш олон зүйл хийх нь шүү дээ. Би тоогоо тавьдаг гэж сонсож байгаагүй л дээ. Хоормогоор л одоо хэрэгэлдэг гэж сонсож байна. Тийм олон төрлийн юм хийн. Энд чи одоо ингээд сүүг болоод хоормогоо нэрээд энийг ингээд буцлахлаар зэрэг цагаа болно. Тэгээд цагаагаа шүүгээл аарц. Тэгэл аарцаараа ер нь төрлийн бүтээгдэхүүн хийнтэй. Ааруулаас өсвөлээл тэгэл янз янз юм хийнтэй. Бусад одоо энгийн нөгөө аалцны нэрмэл, үхрийн зүүний тарганы нэрмэл гэдэг чинь тэрнтэй харьцуулах юм бол энэ амт чанар нь ямар? Амт чанар нь бол тослого 100 тослогын тал дээр бол 100% тослого. Зөөлөн тий. Ер нь ховорхон бүтээгдэхүүнтэй. За энэ бүр одоо бас хуучны бүрхээр юм аа тий хуучны бүрхээр. Аав ээжи хэрглэж байсан. Уламжлагдаж ирсэн. Оо зөв. Хэдэн жилийн нүрийг үзвэ? Бид хоёр ч одоо айлгаар болоод 24-5 жил болж байна шүү дээ. Тэгтэл тэгэл байсан лээ. Тэгэл тэрнээс өмнө аав ээж одоо хичнээн хичээл хэрэгэлсэн байгаа юм. Одоо хүртэл хүртэл сүйтэйгээ идэгээ ингээ борлуулаад байж байна. Танай одоо хүнсэндээ хэрглэж байгаа цагаан идэ боловсруулахдаа хэрглэж байгаа зүйлс маань дандаа юм төмөр тий. Одоо байгаад байна л да. Энэ маань бас нэг бодлын
тий. Хусны аюулгүй байдал. Дээд зэрэгт одоо харж байгаа гэж Тий. ойлгож байна шүү дээ тий. Ингэний ааруулын хувьд ясны тодруулъя гэж бодлоо да. Хатаалтын үед юу нь ялгаатай байд. Нэг гой тостаасан зөөлөн гой бор ааруул гэдэг чинь та харахад зузаан тий. Тэгтээ Зузаа юутай. Ингэний ааруул бол нэг тос таарсан сайхан хужир таарсан цагаан ааруул болгохдаг юм. Сайхан ирэхээрээ. Тэгэхээр нөгөө нэг хатаалтын үед нөгөө ердийн одоо үхрийн сүмний харуулаас ялгаатай юу? Ялгаа байхгүй салхинд л байвал тэгэл адилхан гатна. Зах зээлд ер нь үхрийн сүмний харуултаа үнэний сүмний харуултаа харьцуулахад ер нь үнэ ханшийн үед ер нь ямар вэ? Үнэ ханшийн хувьд бол зөндөө зөрүүтэй шүү дээ. Тэнгэр газар хоёр шиг. Үнэ ингэний харуул юу ч юм болохоор зэрэг одоогийн байдлаар бол 70-80 шихуу байгаа. Ингэний харуул бол. Ингэний ундаа хоормог нь болохоор 13-аас 15-ийн хооронд байгаа. Аарц нь нэг 30-аас 35-ийн хооронд. Тэгэхээр гар дээр зөндөө их юу орж ирдэг. Ашиг шим орж ирдэг. Танайх одоо жилийн 4 өдрөд ингээд саадаг гэж ярьж байна л да. Тийм тэгэхээр инг маань ер нь бол одоо өвөл болохлээр ч одоо жишээ нь үхэр маань үнэ маань жоохон ядрах гэдэг штэ тий. Фермийн үнэ бол хамаагүй бас тогтмол жилийн 4 өдрөд үргэлжлэх өгөөд байдаг. Тэгэхэд ингээд бэлчээрээр явж байгаа одоо инг маань тогтмол сүүгээ өгөхөд одоо ядрах ч юм уу сүүний гарц татрах ч юм уу тийм байдгүй. За яг хуу хоол сайтай юутай байвал нэг татардаггүй. Инги тэмээний ашиг бол ерөөсөө тийм ядрах барих тийм юу бол байдгүй. Хоол сайхан байж яхан бол тэгэл тэр чинь бүх юм жигтгэн сайхан л байж байдаг юмт. Зуны удирдлын сайл бол ерөөсөө нэлээ юм авдаггүй. Тэгээ өвөл бол нэх их ааруул нэх их ураагаад байдгүй юм. Тэгтээ зуны гарсан сайл бол ямар ч гэсэн нэг 100 муу хил ааруул гардаг баха. Тэгтээ ерөнхийдөө одоо нөгөө завч хөлөөгөө бодоод ч тэр өмнө говь руу аваачаад бөөний үнээр аваачаа өгчдөг одоогийн байдлаар бол тэгээ хил залгаа ойрох учраас өмнө говь руу аваачаа бөө. Тэгтээ захиалгаар манай сумын төв аймаг тэндээс захиалгаар их авчдаг. Орж ирж байгаа бүтээгдэхүүнийг ингэж борлуулад яаж байгаа юм болохоор хамгийн их хэрэгтэй юм чинь сайл сууны цагаан эдэний эргэлтийн юм уу гэдэг. Амьдрал дээр хамгийн хэрэгтэй юм чил тэр байдаг та. Манайх одоо энэ цагаан эдэ боловсруулж байгаа энэ ган төмөр ерөнхийдөө модо эдлэл энэ хуучныхаа юугаар л цагаан эдэгийн боловсрол эко бүтээгдэхүүнийг цагаан эдэгийн борлуулахыг боддог. Модон энэ хөнгөн цагаан хайв ширмэн тиймэрхүү юмар л цагаан эдэгийн дамжуулж борлуулдаг та. За энэ төхөөрөмжийг манай нөхөр өөрөө хийсэн. Тэгээ нөхөр төхөөрөмж нь хүнд чулуу өргөө тэгээд байхгүй их хялбар аацаа шахчихдаг. Энэ 20-30 жилийн аац бол чөлөөтэй шахчихна. Тэгээ 3 давхар шахчихдаг. Тэгээ 30 жилийн аац бол чөлөөтэй шахчихдаг. Энэ аарцыг өнөөдрийн байдлаар бол нэг 10-аад жилийн аац шахсан, 10 жилийн аац шахсан. Ингийн яврууд инг гэдэг амьтан нөгөө зуны 4 үйлрэл цааж яд юм болохоор хэдийдч байсан цагаан эдэн гарч яадаг амтан да. Өвдрийн үйлрэлд ерөнхийдөө л жаахан салхинд гэртэл байхгүй л одоо ерөнхийдөө хөлдөндөө. За нэг зуны цагтуул гайгүй шүү дээ. Ер нь 4-5 хоногт бол ерөнхийдөө өвчин. Өвлийн цагтуул ингээд дотор байгаа болохоор нэлээ удаан өвөрн дээ. Би чи ерөөсөө ингээд том цэцдэг. Том багагийн нөгөө давуу тал нь одоо нөгөө цагаан сараар тавгийнхаа идэ мэдэг зэх гээд том ааруул давхар ааруул байна уу гэж хүн болгон их сурдаг. Тэгээ тэрнийхээ юугаар эрэл тэрэгцэнэгээр нь тэргүүд тийм том орж усдаг те. Ингэний ааруул ерөөсөө их л дослог витамин л гэдтэй. Нэг их ч одоолгосон штэ. 60 сүрцэн авцсан байвал бүр яах вэ гэд хүмүүстэй. Тэр чин манай ааруулыг сургасан. Манайх өмнө говь руу ааруулаа аваач гисэн. Өмнө говьд аваач гисэн хүн маань Улаанбаатар руу аваач гисэн. Тэр хүн л надад гэж хөөрсөн. Танаа ааруул чинь одноод болсон 69,000 хүрсэн шүүл гэж хэлсэн. Бид нар бол одоо эндээ байгаа үнээр зах зээлийн их үнээр 45,000-аар өгчээсэн. Тэгээ тэр маань хотод очиж 69,000 болсон л гэсэн. Малчтын гар дээр гарч байгаа юм малчтын ноос ноолуур бол арьс түүхэн ид бол хямдхан байх юм. Уг нь цагаан эдээ жоохон үнэтэй байвал малчтын амьдрал жоохон дээшлэндээ уг нь. Нэг говийн ч юм бол яг оргоор ол хийдэг. Говьдаан тэгтээ нөгөө тэмээ сүрэг хоны мааныхаа богынхаа
Загаад яануулахаас үхэр тал дээр цөөхөн. Тэгээ тэмээ ямаа хоёрынхаа сайлыг л сайн борлуулж байна да. За би одоо энэ тэмээний буйл сурч байна да. За буйлны нухайд буйлс гэдэг модыг авч хэрэглэнэ. Буйлс гэдэг уран их бүх хатуу мод хугарах нь баг. Тийм учраас буйлыг хийх тохиромжтой. Тэмээнд 3-4 насны хооронд унлага адилхан сургаж байна. Тийм учраас буйл хэрэглэнэ. Мөрөөр бол хазаар. Ихэнх үедээ бол унлага адилханд одоо ачаа өсөг гэр бараага тэмээгээр нүдэг байлаа. Одоо сүүлийн үед тэгээд машин техник тиймэр нүж байна да. Тэмээ сурах амархан гайгүй. Ерөнхийдөө бол адуунаас бараг амархан гэж хэлэхэд болно. Тэмээ одоо их зөөлөн ламтанда хөргий уян ашиг шим сайтай өвөл хүйтэнтэй сүр сайтай зунд халуунтай сүр сайтай. Тий. За манайч одоо тэмээнийхээ ноосоор одоо гэрийн бүслүүр гошлон тэгэл дээс бурандаг ногт тэр бүхэл юм ал дээсэр хийж байна да. За ингэний арга. Оо баярлаа. Ингэний айраг энэ маань одоо ингэний хоормог танай Манайхаар бол ингэний айраг. Ингэний хоормог ч гэсэн болно. Жилийн дөрөв өдрөд одоо ингээл энэ сайхан цагаа идэг хэрэглээд байж байгаа сайхан санагдчихсан чинь. Би одоо 100 л олддог гэж бодоодсэн чаас өвч санаад байж идэг сайхан санагдчих. Тэгээд одоо малын буян ч одоо дуусчихгүй юм да. Малын буян ч дуусчихгүй. Одоо ингээл ноосоор нь зогдроор нь ингээл одоо ахуй хэрэглэн хэмээг. Тэ ахлын хэрэглэний хэм гэрийнхээ оосор бүч тэгэл юу тэмээнийхээ ногт бурамтаг бүгдийг л энэ тэмээнийхээ ноосоор хийж байна да. Ямар ноосоор нь хийдэг вэ энэ ч? Энийг одоо зогдроор эр ноосоор нь тий. Нэг тухайн зогдор гэдэг нэг зогдорч гэдэг эр ноосч гэдэг. Тэр нэлээд одоо эдлэгээ сайтай Батбүх гэж ойлгож байна. Тий эдлэгээ сайтай Батбүх. Эм ноос нь болохоор зур худалдаанд явдаг. Тий, тушаачдаг худалдаанд явдаг. Эм ноос ер нь зах зээл ямар үнэтэй зарагддаг? Худалдаанд яаж авдаг? За сүүлийн жил чинь гайгүй үнэтэй байгаад байгаа шүү дээ 14-5 хүрээд байдаг эм ноос нь. Одоо ингээд түүхийн эдийн үн хаш үнгүүдээд юм байгаа цаг үед те энийг бас эргэлтэн. Тий, уг нь эргэлтэн те эцсийн бүтээгдэхүүн гаргах нь аягүй зүйтэй байгаа шүү дээ тийм. Энэ одоо яг хэдэр шүлжээс вэ? Энэ одоо давхар бурамтаг. Энэ одоо бурамтах нь байна. Давхар ичтэй томчдог. Энийг болохоор зэрэг дандангаар нь зөв солгоо хоёр томоо тооронд нийлүүлж ойдог. Энэ нь болохоор ногт тий. Ногт юм уу тий. Ногт. Тэгээ тэмээ чи их том биетэй өчтэй амьд учраас нэлээд одоо стерео юм байхгүй болохгүй. Тэгээ штэ. Энд чи одоо бурамтаг гэхтэл 2-3 хоёр алд гарантай бурамтаг. Тэгээд ногтонд нь болохоор зэрэг бас нэг 2-3 алд. Тэгээ бас нөгөө сургаж байгаа тайлганд чинь тэмээнүүд чинь хэвтүүлэх тавглаа гэж бас нэг 3 алд зөндөө их урт юмар тэмээ осролдог. Энэ маань одоо яг түүхийд маань байгаа юу? Тэгээ энэ одоо нөгөө нэг яг энийг хийдэг зогдор гэж юм энэ байна да. Тэгэл энийг түүхийд энэ шүү ичсэн ялцчих. Тэгээ ингээд тэгээ томоод сүлжээд тэгээ ингээд сомхороо болоо юу яа. За ингээд барьчих. Ингээд шууд томччих юм. Ингээд шууд томчдөг юм. Тий. Чаддаг юм гэж бас дарахгүй гаран тарцсан байд юм байна. Өдөртөө одоо тэгэл сүү цагаа идэ боловсруулчаал дараа нь одоо энэ тийм тэгэл хэрэгцээнийхээ үеэр л хийгээд байна шүү дээ нэг. Тэгэл тэмээгээ нослох барих тийм юм чинь хамгийн бат бүх хэрэгтэй юм байгаа юм чи. Хужаагийн Канад аваад тэгэл төтөл тасраал байхгүй наран тулагдаад дуусч. Энд чинь наран тулагдсан ч гэж байдгүй. Яг эко бүтээгдэхүүн те. Усанд яахчгүй. Олон жил хэрэглэн энийг. Ойр цаар хэдэн жил болох вэ?
За ямарч гэсэн гамтаа байх юм бол ер нь тасрах гэж байдаггүй дах хөө. Насны хэрэглээ. Одоо дээхэн үед манай өвөөгийн хэлгээр энэ бүслөр одоо бас энэ яг тэмээний юугаар хийсэн зөвдроор хийсэн юм юутэл байдаг гэсэн шүү дээ. Тий, угаасаа тий. 3 гушлан. Тэгэл гэрт жаос рууч ямарын мунд ховд. Маш хурдтай томж штэ. Одоо энэ тэгээд одоо хүүгүүд ах цагаасаа мал дээр байсан тэрнийхээ аюуг одоо гарт орлого байх уу? Хийж байгаа юу болохоор. Хэдэн метрийг одоо энэ хошлон чи хэд гэлээ түүний чинь. Наадах чи одоо нэг нь 3 алд гарантай, нэг нь 2 алд гарантай. Нэг нь гээд 2 бурантаг ногт 2 нь 2 алд гарантай. Нэг өдрийн ажил юм шүү ингээ хийчихээд бараг тийм. Нөө тий. Өлхөө нэг өдрөл амжилтчаад. Тэг амжилтч. Одоо энэ маань ингээ холбогдсон энэ үстэй. Тэ одоо энэ томсон маань одоо энэ томсон чинь бурантагных аль альных нь болно. Ингээ буцаагаад ингээ томчхороо ингээ бурантаг нэг давхар ирчтэй гэдэг байгаа нь энэ байгаа. Ингээ энийгээ давхар ирчтэй гэдэг. Буцаж эргүүлж томхойгоо тий. Тэ эргүүл томхойгоо ингээ давхар ирчтэй гэж байгаа бурантагны. Монгол өв соёл гэж өстой агуу шүү нэрээ. Монгол ухаан гэж агуу шүү. Монголын түрүүчийн малчтыг хэрэгжилж исэн юм. Гэхэрэл тэгэл одоо эргээл бас сэргэж байгаа нь сайхан санагддаг шүү. Ингээл бас өөрсдийнхөө хэрэглээний төртөл залуучууд маань ингээ хэрэглээ болгоод ахуйдаа хэрэглээд ингээд тий. Тэгэхэд ингээд холбоод очих дээр маань ерөөсөө энэ маань тэгэл энэ болгоно. Би одоо сүлжчин гэж хараадсан байхгүй юу? Үгүй тий. Ингээд өнөө энэ утсаараа оёхороо тэгээд ногт нь гарч ирж байгаа нь энэ байхгүй юу? Үзэмжтэй маш бат бөх. Хор учраас энэ маань одоо яаж ч гэсэн одоо тасрахгүй байх юм. Ерөнхийдөө нөгөө тэмээний зогдор чинь нэг хялгас юм ихтэй. Болохоор зэрэг бүх бат байдаг. Тийм ээ. Барьцалдах чадвар сайтай. Тийм, барьцалдах чадвар сайтай. Дасрахгүй юм бүх байдаг. Одоо тийм тэмээний энэ утсаар ч бас мөн л болон одоо нөгөө эсхийн албаны одоо гол одоо ширмлийн ширмлийн гол эсхий тий наатгаар чинь л. Эрээ сулардгүй гэдэг юм байлаа. Яг ингээд эрт сулрахгүй. Хэмээ бол гоё гараа шүү дээ. Тэмээ ч одоо тэгээд маллага баг шаарддаг амтан та. Ер нь тэгээд 100 бол ерөнхийдөө тэгээд хээрээр болцохгүй явж хэрэг өвлийн цагт ч гэсэндээ тэгээд өвөл бол яг нэг явдал орохгүй 100 л их маллага шаардна. Тий. Тэгээд тэмээг унлага эдлгээд одоо л унж идлэх тэм дамаас ашиглаж баймаар байна. Өв соёлын талаас нь тэр сүүл сайлн үрдэлтэй одоо лэрүүл мэндэд сайн л гээл ингээл жишээний тийм малынхаа ашиг шимийг хүртэж малаа өсгөж үржүүлээд явах юм бол малчин бидэнд одоо тэгээд дутах ачигдах юм ер нь бараг байхгүй байна дөө. 22 онд 2 хэр утга гарсан. Тэр маань одоо 3 нас үрээд унлага адилгаанд орох гэж 2 ат болсон. Тэрийг одоо бойлоод сурах гэж байна. Маань нэг жил өнжиж утгалдаг. Жил өнжиж утгалдаг болохоор зэрэг нөгөө жилийн 4 үйлрэл дөрвөлөнд нь сааж яадаг. Урд жилийнх нь ботголсон нь хойтой хавар үргэлэн саагаад дараа жилийнх нь гарахаар тэрний дараа жил хүртэл саадаг. 4 үйлрэл саадаг. Үр шимээ өгдөг, ашиг шимээ өгдөг. Тэгээ энэ манай 22 онд нэг ихэр утга гарсан. 2 ихэр утга гарсан ховорхон ламтантай тэгээ нэг мөнгөн буйл аймгийн иштерж дарга маань нэг мөнгөн буйл гард болсон. Ямар сайхан мэдээ тий. Ихэр ботго гэж юу нь бол ховор тохиолдол. Тэр их ховор тохиолдол тэр жил чи нэлээл юу болох шиг болсон телевиз ирсэн. Танах сумандаа анхных байсан уу? Тэгээ сумандаа анхных байсан. Нэлээ хөл хөдөлгөөн ихтэй байсан тий ихэр утга гараа.
Тэгээд ингээ удам дамжсан тэмээчин хүмүүсийн үед дээрс нь тэр одоо чинь- бэлгшээлтэй. Тэг хамгийн бэлгчүүлтэй сайхан юм байгаа юм чинь Сайхан, баяртай мөчөлөг байх баяртай хэрэгтэй, мөчөлөг яг. Хамгийн холын захиалгаар нь хаана сарж байна? Оо эрэлт хэрэгцээ их хүмүүгийн захиалга гаргалт уханд явчихдаг. Улаанбаатараас захиалж байна. Ханаас хамаагүй ерөнхийдөө захиалга зөндөө авдаг. Би тэр нэг хэсэг хил гарж ин зэхэ бомтоод Тоорон баяр гэдэг нэг үзэсгэлэн бодолтой нэг хэсэг явдаг байсан. За. Тий. Тэрийн их амжилттай сайн оролцоод ирсэн. Урд хөрш рүү. Тий, урд хөрш рүү тий хил рүү гардаг. Тэн дээр нөгөө ихтэйхний яадаг нэг Тоорон баяр гэдэг нэг үзэсгэлэн бодолтой болдог. Тэрэнд явдаг байсан. Тэгээ тэр маань сүүлийн 2 3 4 жил явахаа байчиж. Ямар бүтээгдэхүүнээр оролцсон? Тэ ингэ сүү цагаа идэгээрээ. Тэгэн тэ ингэнийхээ ямааныхаа гүнийхээ айргийг ерөөсөө гашин цагаа идэ болгоноороо тийм үзэсгэлэн бодолтод оролцож ирсэн. Яг органик цэвэр бүтээгдэхүүн гэдэг маань яг малчны хотноос маань гарч байгаа шүү дээ тийм үү ялцчихгүй. Тэгэхээр үн цэнийг бол одоо маш сайн мэдсэн байх л та тухайн оролцогчд бол тийм. Ваа үн цэн бол үн цэн тэгээ янз янз. Урагшаан тэр зөвхөн бамт хилийн юурган бол бүр үнэтэй сайхан. Манай үтж одоо тэгээ гар дээр байгаа ашиг шимээ өртөж байгаа юмд ч одоо үнэн өндөр борлож илэрүүл сайн мэдтэй ашиг шимээ өндөр гарна. Тий. Тэгэхээр одоо хилийн цаана болсон экспорт үзэсгэлэнд оролцсон гэж шүү дээ. Тэгэхээр мэдээж одоо сав баглаа буул гэдэг маань чухал. Тэгэхээр танайх одоо бүтээгдэхүүнээр нь хэрхэн яаж зах зээлд нийлүүлдэг вэ? За манайх нэг сав боглоо баадлыг бол нэх их эрхэмлээд байдгүй. Гэтэ тэр нөгөө тэр хилийн цааталтаа борлуулсан чинь савтай ингээ баглаатай юм дургу. Яг эко нөгөө гар дээр байгаа ингээд өөрөө амсаж үзэх тийм зорилгоор хүмүүс их авт юм байлээ. Тэр юугээрээ нэх сав боглоо баадлыг нэх онцлоод байдаг. Тэгэхээр танаа одоо хэрэглэгчид хэрэглэгчид тий яг нөгөө тийм ээ. тогтмол юу. Тэгэхээр борлуулалтын дээр санаа зах зээл байхгүй. Борлуулалтын дээр санаа зовх зүйл байхгүй. Одоо сүү цагаан эдэгээ боловсруулахад ер нь одоо энэ зөөрийн сос маань хэр өргөөч хэр боломжтой байдаг юм бэ? Боломжтой одоо манайх нэг жижиг богончхон яг зөөрийн зөөр нүгөө явуулчихлаар зэрэг хэрэглэхээр сүү цагаан эдэгээ боловсруулахаар хийхээр бэлтгэж байгаа. Яг зориултын экогоор л хийлгэнэ гэж бодоод байгаа да. Ажлыг хөнгөвчлсөн олон зэрэг зуух галуулахаар. Зуны удирд бол одоо говьч нь маш халуун. Дээрээс нь одоо ингээл энэ тогоо тавиал арт цуцлага суцаагаа боловсруулна гэдэг маань тэгэл бас орчин бас нэлээ стандарт орчин шаардлагатай байх тийм ээ. Тэр чинь тэгэл шаардлага байлгүй байж хав. Тэр чинь догтой байгаад юутай байвал хамаагаа юутай хөнгөвчлөлгүй байж хав. Тэгээд бүтээмж өндөр болно. Тий бүтээмж өндөр болно. Тий. Ер нь зундаа дээдл нь одоо хэдэн литр арт боловсруулж байв? За зундаа ч ерөнхийдөө өдөрт ч одоо 60 70 литрийг л боловсруулна. Өөр ганцаараа туслах хүн байдгүй. Хүүхдүүд ирчвэл хүүхдийн туслахаар тэгэл орой хавийнхаа хүүхдүүдийн туслахаар тэгэл бүл чадал муутай гэхдээ хүүхдүүдийнхаа юугаар зуны сайлыг бол хүүхдүүд голдох амраад байцдаг болохоор хүүхдүүдийнхаа тусламэр нэлээд ажил амжуулцдаг юм аа. Танах төвөрөгт үйлдвэрлэлөө үзэсгэлэн худалдаанд маш олон одоо оролцож маш амжилттай оролцож ирсэн гэсэн. Энэ талаараас тодруулъя тийм ээ. Ямар бүтээгдэхүүнээр оролцож байв? Ямар шагналуудыг авч байв? Цагаан эдэгээрээ л оролцож байсан. Өдөрлийн цагаан эдэгээрээ юу байсан. Тэгээд 2023 онд тэргүүлж байсан. Тэгэхээр одоо энэ хүн хөдөлмөрийнхөө үр шимийг хүртнэ гэдэг маань одоо маш сайхан зүйл шүү дээ тийм ээ. Тийм мал дагаж байгаа хүн ам тусна гэж малаас гарч байгаа ашиг шимийг одоо энэ үр хөвгтүүд хойч үедээ улбаалж хэлэгдчихсэн. Ашиг шимийг малднаас гарч байгаа ашиг шим болгоныг л авах юм бол хүүхдүүд энэ хүмүүсийн маань амьдрал дээшлэнтэй. Ингэнээс гадна хоноо ямаа садаг, богоо садаг гэжэрлээ шүү. Тий. Ямаа саан, зуны цагт бүү саан. Тэгээ бүхэл одоо тавшин малынхаа шимийг хангалттай тий авдгаа тий. Тэгээ энэ болгоныг боловсруулахад бас арга технологи бүгдээр өөр байгаа ах тийм ээ. Тэмээний хөөр, ингэний хөөр, үхний хөөр, хоньяманы хөөр гэж явна үстэй. Тий арай ондоо. Боловсруулах ингэнийхийг л гордохонтаа нэрээд буцалгаад ингээд аарс суулгадаг. Ямаанийхийг бол таргаарны тийм зөөлхөн харуул хийвэл хүн их дуртай юутай авдаг.
За гүү бол гүүнийх бол тэгэл айраг ямар хов нөгөө хөрөнд хийсэн айраг ямар тэгэл тэргүүрэл Хөхүүрийн айраг гэдэг мал одоо маш хэрэлттэй болчиход байгаа шүү дээ. Одоо хөрөнд байдаг айрга. дэлхийн дээрээ эрүүл мэндийг эрхэмлдэг болцсон байна. Эрүүл хоолтыг бас дэмждэг болцсон байна. Тэгэхээр энэ тал дээр бас анхаарч ажиллаж байгаа энэ сайхан эцсийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж зах зээлд нийлүүлж байгаад нь бас талархаж байна. За баярлалаа. Тэгээ манай нэвтрүүлгийн уламжт асуулт тийм эх оронч Монгол хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Та юу гэж боддог вэ? Эх оронч Монгол хүн гэдэг чи одоо Монголдоо одоо тэгээ манай мэт тийм алчин байлаа гэхэд малаасаа гарч байгаа ашиг шимийг ноос ноолоор бүтээгдэхүүн тэрийг үйлдвэрлэдэг уганд бол сайхан байгаа юм. Тэгээд цагаан эдээ юу байдгаал яг өөрөө өөрсдийнх нь гараар гаргаж илээвэл уг нь сайхан байх бах та. Энэ маань л одоо эх орондоо хөрөнгө оруулалт байх болов дээ. Та хэдих аян цамаг юу нэг буцалгаа хийх гэж байна. Буцалгаа нь болохоор ингийн сүүндээ аарт сан гутгаад тэгээ буцалгаа гэж хийдэг. Тэгээ дархлаа сайн болго одоо ханаа тамуу их болж хүйтэн сэрэн унж ийн. Тэгээ дархлаа сайн болгодог гин бүтээгдэхүүн. Манай нутгийн нэг онцлог заншил. Тэгээ миний юу гэх юм уу цагаан эдийн үйлчлэл худалдаа модалтаан дээр буцалгаа хийхлээр зэрэг хүмүүс янзтай дуртай авдаг. Чиний тэр буцалгаа гаргасан юм ч одоо тэр нэг халуун гоё халуун савнд байсан юм чи юу юм бэ гэх хүмүүстэй гэдэг. Тэр маань ингэж сүүгээр зураад аарцаар ингэж шингэлээд буцалгаа хийдэг. Тэгэхээр ингийн сүү маань кальц дархлаа дэмжих маш ашиг тустай бүтээгдэхүүн юм да. Та эдийг аян замдаа альжаалгүй яваад хүрээрээ гээд цагаан эдийнийхээ амтжаар хамгийн амттай эдээ барих гэж байна да. Ингээд эх оронч Монгол нэвтрүүлэг нүүдэлчин төвнийхөө өв соёлыг дагсан Тэмээн сүрэг. За тэр дундаа Тэмээн сүргийн мөр шөнгийг хүртэж өв соёлоо түүчээлэн яваа. Өвөр хангай аймгийн Төвөрг сумын 4-р багийн малчин нэргүйхээс сүрлээ баяртай үзэгчтэй.